Цар Баянгол дүүргийн татварын хилцээ, хувь хүний орлогын албан татвар хариуцсан улсын ахлах байцаагч Даваа Нэмиг студид урьж ирүүлээд байна. Юуны төрөнд танд дараа минь төргий. А та бүхэн дараа минь төргий. Тэгэхээр татварын хөнгөлөлт гэж юу нь байдгийг хичнээн төрлийн татварын хөнгөлөлтийг иргэдийн зүгээс эдлэх боломжтой байдгийн болоо. За хувь хүний орлогын албан татварын тухай хуульд татварын хөнгөлөлт өгөөд чөлөөлттэй холбоотой гол хоёр заалт бий. А энэ дээр болохоор чөлөөлөлт тийн талаар 16 дугаар заалт байж гэн 16 дугаар заалтан дээр 16 янзын чөлөөлөлт байж гэн а 24 дугаар зүйл бий 24 дугаар зүйл дээр 24-1-6 хүртэл бас 6 заалт байж гэн гэхээр нийлээд хөнгөн чөлөөлт гэж нийтэд нь авч ярих юм бол бараг 20 заалт байна тийм ээ да 20 заалт байна 80-аас гололж бид нар одоо цаг үетэйгээ холбоод юу ярих вэ гэхээр нэг 16-гийн 1-12 буюу орон сууц судалж авсан иргэдийн эдлэх татварын чөлөөлөлт а тэгээд төрсөн буюу урчилсан хүүхэд нь мэргэжлийн сургуульд сурч байгаа иргэдэд болох татварын хөнгөлт байж байгаа тийм а өөрөө сураад суралцсангаа хөдөлмөр эрхлээд хөдөлмөр эрхлэлтэй орлогоос татвар төлсөн орлогоороо өөрийнхөө сургуулийн төлбөрөө төлсөн байгаа тохиолдолд бас татвар хамрагддаг хөнгөлт нь хамрагддаг байгаа. За энэ заалтуудыг арай тодруулж ярих юм. За тэгээ. За. Тэгэхээр хувь хүний орлогын албан татварын тухай хуулийн энэ эдгээр хоёр заалтаар бол төрийн хөнгөлөлт намрагт тоонд бол тодорхой тооны материалыг бүрдүүлж харьяа төрийн албандаа ханддаг байж байгаа. Эргэн зүгээс бас ийм зүйл бид ярилцлага одоо төрийн одоо сурвалжлагч маань бас мэдээлэл хийж явж байхад за эргэдэйн зүгээс сайтн дээр тавьсан бүрдүүлэх ёстой материалаас гадна нэмэлт өөр материалуудыг нэхэд байна. Яг одоо ямар материал нэх нэмэлт материал нэхэд байна гэсэн асуудлууд яригдаж байсан л да. Тэгэхээр одоогийн байдлаар үүн дээр бол 17 төрлийн бүрдүүлэх материалын жагсаалт бол энэ цаасан дээр бол байна. Гэхдээ иргэдийн зүгээс яг чухам яг ямар материалыг нэмж одоо нэхснийг нь бол мэдэхгүй байна. Тэгэхээр хамгийн гол нь яг шаардах хамгийн одоо шаардлагатай материалууд энд дурдгдсан материалууд байх уу тийм. За энд би бол тэгж бодож байна л да. Хувь хүний орлогын албан татварын тухай хуулийн 91.3 гэдэг залтаар тухайн иргэн хөрөнгө оруулсан хоримтлал үүсгэсэн бол тухайн орлого нь татвар төлснөө дараах орлого мөн гэдэг нь нотлох үүрэгтэй гэсэн залт байд. Энийг нотлох энэ явцад бусад тийм нэмэлт материалаар шаарддагдж байгаа байх гэж бодож байна тийм. Энэ дээр хөнгөлөлт юу нэдэлж байгаа иргэдийн хувьд дээд тал нь одоо хишээний төрний хөнгөлөлт эдлэх боломжтой байдаг юм бэ? За энийг дээд тал нь хэдэн төрний гэж ярихаас өмнө татврын хувь хэмжээний тухайн нэг товчхон танилцуулах хэрэгтэй байх гэж бодож байна л да. А ер нь бол 16.112 ч өөрөө заалт нь 30 хүртэл сая төгрөгийг төгрөний орлогыг татвараас чөлөөлнө гэж заачсан байна тийм ээ хамгийн том юу бол тэгэхээр хамгийн дээд нь 3 сая төгрөг хүртэл байна дээ гэхдээ энэ 30 хүртэл сая төгрөг маань өөрөө энэ орлого маань ямар хэдэн хувийн татвар төлсөн орлого вэ гэдгээс хамаарна хөгний орлогын албан татвар маань өөрөө 2 хувийн татвартай тийм ээ 2 хувиар ногдуулдаг татвар байж гэн 5 хувиар ногдуулдаг байна 10% нийтлэг хувь хэмжээ тийм ээ. А тэгээд 40%-ийн татвартай ч орлого байгаа шүү дээ. Бооцоо тоглоом анжир суулганы ордог тийм ээ. Тэгэхээр энээс хамаарад тухайн чөлөөлөгдөх орлого тэр буцаан олгогдох татврын хэмжээ бол харьцаа илгүй янз бүр байх шээ. Тэгэхээр татврын хөнгөлөлт эдэлж байгаа иргэдийн хувьд дээд тал нь ийм хэмжээний татвар авдаг гэж сая хэллээ. Тэгэхээр ер нь хөнгөлтийн мөнгийг иргэд ямар хугацаанд ер нь авах ёстой байдгийг за тухайн хүн ер нь бас цалингийнх нь хэмжээнээс хамаардаг гэсэн зүйлүүд яригадаад байсан. Үүн дээр та бас тодруулж хэлвэл. За тийм цалингийн хэмжээ орлогын хэмжээнээс татвар ногдуулж байгаа орлогын хэмжээнээс хамаарч байна л да. За 3 сая төгрөг хүртэлгээд ингээд батлагдсан байлаа гэж бодоход тийм ээ. За нэг жилдээ 300 мянган төгрөний татвар төлөө явдаг иргэн байх юм бол тэр маань яах нь баг 9-10 жил болох нь дээ. А гэтэл жилдээ 1,500 мянган төгрөний ч юм уу сая гарын төгрөний татвар төлөө явдаг ийм орлоготой эргэдэж байна шүү дээ. Тэгэх юм бол 2 жил дараалсан 2 жилд мэдлээд ингээд дуусчих жишээтэй. Татвар ногдуулж байгаа орлогын хэмжээнээс хамаарч байна. Энд ердөө нэг л удаа ийм хөнгөлөлт эдлэх боломжтой гэж хэлэхгүй тийм. Тэгэхээр шинээр ашиглалтанд орж орон сууц худалдаа авч байгаа иргэдийн хувьд үл хөдлөх одоо хөрөнгө борлуулсны 2% татварыг төлдөггүй байгаа. За ийм иргэдийн хувьд ямар заалт мэдээ? Шинээр ашиглалтанд орж байгаа орон сууц маань өөрөө үл хөдлөхийн төрөнгөө гэрчилгээ авч байгаа тэр иргэн дээр гарна. Ингэсэн хойноо сая үл хөдлөх хөрөнгө болж баталгааж чаана. Тэгэхээр одоохондоо тэр барилгын компани аж ахуй нэгж бариад иргэн шилжүүлж байгаа тохиолдолд энд бол 2% татвар маань яригдахгүй нэ шүү дээ. Үл хөдлөхийн төрөнг борлуулсан 2% татвар яригдахгүй. Ийм л юм. Тэгэхээр
хамгийн их одоо иргэдийн зүгээс гондол санал гаргадаг хамгийн их асуудал үүсдэг ямар асуудал татварын байгууллага дээр ирдэг юм болов? За өнөөдрийн байдлаар хамгийн их асуудал үүсдэг гэхээсээ илүү цаг хугацааны л асуудал байна л да. Иргэд маань нэг уг нь бол 2 сарын 15-ны дотор гээд энэ чинь 1 сарын эхнээс эхлээл явагдаж байгаа арга хэмжээ л дээ тийм ээ. А тэгээд сүүлийн нэг 10 хоногт л ачаал асар өндөр болдук. Энэ бол тийм цаг хугацааны асуудал ер нь бол тийм. Дээрэс нь за материалын бүрдүүлэлтэн дээр хайгар хамжгүй хандснаас буцах тийм ээ. Олон дахин буцаж хэрэгдэх тийм асуудал бол гарч ийн тэгтээ энэ чинь өөрөө санхүүгийн мөнгө төрхтэй холбоотой төсвийн мөнгөтэй холбоотой асуудал шүү дээ. Тийм учраас энэ бүрдүүлэх ёстой шаарддагж байгаа материалыг бол бид бүрэн бүрдүүлж шаардлага хангасны дараа л энэ эрхэн нэгднэ гэдэг байдлаар л тийм ээ. Хандаж энэ заавал хэрэгжүүлэх ёстой юмнууд багхгүй тийм. Тэгэхээр иргэн орлогын татврынхаа мэдээллийг хуулийн дагуу бүрдүүлж өх ёстой гэсэн зүйл яригдчихсэн. Төрүүн та бас ярилцлагын эхэнд ярьжсэн шүү дээ. Иргэд яг ямар одоо ажил үйлчилгээнээс одоо энэ орлого маань үүсэт байна гэдэг нь нотолдгоо гэсэн асуудал ярьжсэн. Үн дээр бас тайлбар өгвөл. Тийм тухайн одоо би түрүү ярьсан тийм ээ 913 гээд нэг заалт байд тийм аа гэж. Энэ дээр асуудал би ер нь бол иргэд маань ингээд орлого нь байгаад байдаг. А уг орлого маань яг татврын дараах орлого маань мөн үү биш үү гэдгээр нотлохдоо их тийм боломжгүй л харагдаад байдаг юм л да. Ягаад тэгээд одоо янз янзэл асуудал байна тэнд бол. Цалин ус бол ойлгомжтой тийм ээ. Шууд суудагдаа явчих чинь гэмэд. А тэгээд элдв хөрөнгө борлуулсан одоо жилийн мал борлуулсан энэ гадаадд олсон орлого гэдээ ингээд ярагдаад ирэхээр тухайн орлого маань яг татвараар төлсөн мөнгө үе яаж олсон орлого их усүр нь юунад байгаа ямар үйл ажиллагаанаас ямар борлуулалтаас ингээд ирэхээр иргэд бүхэмд асуудал гардаг л да. Энэ бүрдүүлэх материал чинь эндээ байхгүй хэтрхи одоо юу болоо дэлгэрэнгүй болоо явчлаа. Иргэдийн хувь хүний хувийн уур орлоо гэх мэтэр тийм асуудал тавьдаг. Иргэдийн зүгээс бас бидний ийм асуулт ирсэн байгаа л та. Тэгэхээр гэр бүлийн хоёр хүн орон суусныхаа гэрчлэлийн дээр хамтран эзэмшигч буюу одоо хоёр байртай байлаа гэж бодоход тус тусдаа одоо байр нь өөр өөртөөх нь нэр дээр байлаа гэхэд тус тусдаа хөнгөлөлт эдлэх боломж байгаа юу? Татварын хөнгөлөлт. За энэ дээр юу яадаг л да? Хувь хүний орлого албан татварын тухай аливаа хуулийг ер нь хэрэгжүүлэх тэр аргачлалыг манай татварын ерхий газрын хууль эрх зүйн газраас бол гаргаж байгаа. Тэгээд тэнд бол заахтаа хэрвээ гэр бүлийн хоёр үйл хөдлөл хөрөнгө одоо орон сууц судалдаж авсан. Тэн дээр хоёулаа өмчлөх хэрэгтэйгээр одоо хамтран өмчлөгчөөр тийм ээ бичигдсэн ойлгийн нэр гэрчлэгэн дээр байна гэсэн үг шүү дээ. Бага тохиолдолд нэг нь эдлэх хэн нь эдлэх вэ гэдгээ сонгож эдлэнэ. А гэр бүлийн нөгөө гишүүн болохоор дараагийн удаа хөнгөлт эдлэх эрх нь үүсэхгүй гэсэн ийм залттай байна. Тэгэхээр иргэдийн үед бас ташаа ойлголттой байх тохиолдол зөндөө байдаг л да. Жишээ нь одоо 100 сая төгрөгөөр нэг иргэн байр худалдан авлаа гэхэд нөгөө иргэн одоо 20 сая төгрөгийн хашаа байшин ч юм уу худалдан авлаа гэж бодоход тус тусдаа өөр өөр хөнгөлөлтүүдийг эдлэх байх гэсэн ойлголттой байгаад байдаг л да. Үүн дээр та тайлбар өгвөл. За энэ дээр юу гэж хэлэх вэ гэхээр дахиад л нөгөө 16-гийн 1-12 гэдэг заалтан дээр маань 30 хүртэлх сая төгрөгийн орлогыг татвараас чөлөөлнө гэж заасан байж байгаа. Тэгэхээр 30 хүртэлх сая төгрөг нь чөлөөлөгдөн хэдэн төгрөгөөр 200 сая 150 сая тийм ээ. Энээс бол хамаарахгүй нь шүү дээ. А гэт түрүүний ярьж байгаа хашаа байшингийн тухайд бол 30 сая төгрөг дотроо багтж байна. Тиймээс одоо энэ хамгийн чөлөөт хэдүүлэх нөхцөлийн бусад нөхцөлүүдийг хангаж байгаа тохиолдол шууд тэр дүнгээсээ чөлөөлтөд эдлээ авах боломжтой байна л гэж хэлсэн. А ер нь л дээд хэмжээ 30 сая төгрөг тийм ээ. Тэгэхээр иргэдийн үед бас шуудангаар татвараа төлөх боломжтой гэсэн зүйлийг та ярьж байсан. Үүн дээр товчхон яриад хоёлаа ярилцлага өндөрлөө. За. Би нэг бүр зөвөөд аваад ирлээ л дээ. Энэ Монгол шуудын хувьцаат компани татварын ерөнхий газар хамтарч энэ жил нэг шинэлэг арга хэмжээ зохиож байгаа нь бол энэ иргэдийн хувь хүний орлого албан татварын тайлан хөнгөлөлт хүлээлтийн материалыг шуудангаар хүлээж авч байгаа юм. Заавал бичлэн очих шаардлагагүй гэсэн үг үү, тийм ээ? Тийм, бичлэн очих шаардлагагүйгээр цаг хугацаагаа хэмнээд Татварын албанд Монгол шуудын компани салбараар дамжуулаад илгээгээд баталгаажсан тайлангийнхаа нэг хувийг мөн шуудангаар эргүүлээ хүлээг авч боломжтой болж байгаа. За тэгэхээр баярлалаа. Бидний ярилцлага бас энд хүрээд өндөрлөж байна. Энэ цаашдын ажил үст амжилт хүсье. За та бүхэн ч амжилт хүсье. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн зочноор Баянгол дүүргийн татварын хилцээ хувь хүний орлогын албан татвар хариуцсан улсын ахлах байцаагч даваа нэм өргөдөөрж оролцлоо.